За сайн байна уу? Сайхан намарчж гэнэ үү? Намрын сайхан налгар өдөр. Ингээд танаас энэ утгагүй Улаанбаатар хотноо болох гэж байгаа эмэгтэйчүүдийн чуулганы талаар тодруулах гэсэн юм аа. Тэгэхээр бол дэлхийн одоо манлайлагч эмэгтэйчүүд Монгол улс маань хуран чуулна гэдэг бол сайхан юм тийм ээ. Тэгэхээр энэ бол нэг талаараа Монгол улс ер нь энэ гендерийн тэгш байдлыг хангах тал дээр энэ асуудал дээр бол итгэвчтэй явж ирсэн. Одоо улам итгэвчж байна гэж энэ дэлхийн энэ олон орны төлөөлөгчд ингэж үзэж байна гэж ойлгож болох уу? Ер нь энэ чуулганыг. Бол манай улсын хувьд одоо та бас хэлээ энэ Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс, Монгол улсын төрийн зүгээс ер нь эмэгтэйчүүдийн гендерийн тэгш байдлын хувьд бол онцгой анхаарал хандуулж, за энийг бол олон улсын хэмжээнд одоо соёрхон батлагдсан гэрээ конвенцүүдэд нэгдэж орсныхоо хувьд, нэгдсэн үндэсний байгууллагын одоо бас идэвхтэй хариуцлагатай гишүүн орны хувьд, за доктортой хөгжлийн зорилтуудад бас тусгагдсан 5 дугаар зорилт гэж байдаг эмэгтэйчүүд болон эмэгтэйчүүдийн гендерийн тэгш байдлын тухай зорилтыг одоо амжилттай хэрэгжүүлэхийн тулд үндэснийхээ хөгжлийн хөтөлбөр тийм ээ 2030 2050 гээд алсын хараа 2050 дээр хүртэл тусган эрх зүй, соёл урлаг, одоо нийгэм эдийн засгийн бүхэн салбартаа энэ одоо гендерийн нэрхтгэж байдлыг хангах асуудлыг бол онцгой анхааран ажиллаж байгаа улс орны хувьд энэ идэвх зүтгэл олон улсын хэмжээнд гаргаж байгаа санал санаачлалууд нэг ялангуяа гендерийн салбар, эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах нэрхтгэж байдлын энэ асуудлаар бол онцгой анхаарч ажилладаг улс орныхоо хувьд олон жилийн турш энэ ажлыг идэвхтэй хийж ирсэн. 80-аад оноос эхлээд манай улс бол нэгдсэн үндэсний байгууллагын хүрээнд эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах, за тэрний ялангуяа одоо хөдөө орон нутгийн охид эмэгтэйчүүдийн аж байдлыг сайжруулах тухай нэгдсэн үндэсний байгууллагын тогтоолыг бол одоо ассамблей дээр одоо санаачилж, өнөөдрийн байдлаар одоо 100-аад орны дэмжлэгийг авсан хамтран зохиогчоор одоо орж ингэж хамтран батлуулж байгаа энэ тогтоол бол байнга хэрэгжээд явж байгаа. Тэр энэ юу хэлж байгаа нөхөр манай улс бол 80-аад оноос хойш энэ чиглэлээр идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа. Харин мэдээж тухайн үед бас одоо энэ улс төрийн нөхцөл байдал, системийн ялгаа тийм ээ улс орнуудын олон улсын харилцааны тогтолцооноос болоод бас тэр болгон ажиглаж харддаггүй байсан байх магадaltaй. Гэтэл бол манай улсын хувьд бол эмэгтэйчүүд маань ямар онцгой, ямар одоо чухал байр суурийг нийгэм эдийн засгийн амьдралын өдөртний амьдралын одоо бүрээнд эзэлж исэн байх гэдэг нь тодорхой байдаг. Тэгэхээр энийг бол одоо 90-аад оноос хойш олон улсын хэмжээнд манай улсын гүйцэтгэсэн үүрэг оролцолон одоо энэ идэвх санаачлалыг бол онцгойлон анхаарч хүндэлж ойлгож ирсэн. За сүүлийн 3 жилд бол одоо нэг ялангуяа манай улсын ерөнхийлөгчийн санаачлалаар эмэгтэйчүүд руу чиглэсэн энэ арга хэмжээнд идэвхтэй өгдөж эхэлж байна. Та бүхэнд сануулъя л да 2022 онд бид энхийн сэргэлт үйл ажиллагаанд оролцож ирсний 20 жилийн ойг тэмдэглэсэн. Яг энэ ойг тохиолдуулан бид нар Улаанбаатар хотны анх удаа бүс нутгийн хэмжээнд олон улсын хурал зохион байгуулсан. Энэ хурал манал эмэгтэй энхийн сэргэлтчдийн асуудлаар одоо хурлыг зохион байгуулж 30-аас дээш орны одоо төлөөлөл оролцож ирсэн. Ийм сайхан хурал болж ирсэн. Энэ бол бас түүхэнд бичигдэж үлдсэн. Өнгөрсөн жил ихэд бид эмэгтэй гадаад харилцааны сайд нарын чуулга үйлстийг Монгол улсад одоо анх удаа зохион байгуулсан. Энэ хурал манал одоо нэгдсэн үндэсний байгууллагын Ерөнхий ассамблейн үеэр бол эмэгтэй гадаад хэрэг сайд нартай улс орнууд нэг тэндээ цуглддаг ийм формат байсан бол бид бүр санаачлаг гаргаад олон улсын хэмжээнд одоо бүр эмэгтэй гадаад хэрэг сайд нарын чуулга үйлстийг Монгол улстай зохион байгуулсан ийм сайхан түүхэн үйл явдлыг биччихсэн бол энэ жил бид анх удаа эмэгтэйчүүдийн чуулга үйлстийг Монгол улстай зохион байгуулж байна. Тэгэхээр энэ өөрөө энэ хурлд одоо нийтдээ 165 улсын гадаад төлөөлөл мөн 34 одоо төлөөлөгчдийн тэргүүн нар одоо оролцож байна. Энд дотор нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нэрийн бичгийн дарга 1-р орлогч Киргиз улсын одоо тэргүүн хатагтай тийм ээ Словен улсын ерөнхийлөгч мөн олон зарим орнуудын бол парламентийн спикер дарга нар бол ирж байгаа. Ийм өндөр төлөөлөлтөд оролцож байгаа нь өөрөө манай улсын энэ салбарт гаргаж байгаа хүчин чармайлт санал санаачлалуудыг олон улсын хэмжээнд хараад ойлгоод хүлэн зөвшөөрөөд хүндэтгээд манай улсад хийж байгаа энэ хурал судлаанд бол ийм идэвхтэйгээр оролцож байгаа нь өөрөө манай улсын гадаад бодлого, манай улсын энэ эмэгтэйчүүд болон гендерийн тэгш байдлын чиглэлд одоо явуулж байгаа бодлого үйл ажиллагааг бол идэвхтэй ойлгож дэмжиж ирж байгаагийн бол тод илэрлээ гэж үзэж байна. За баярлалаа. Тэгэхээр нөгөө олон улсын хурал гэдгээр нь бас энэ дээр илүү тодсгож тодруулж асуух гэсэн.
мэдээж олон улсын хуралд оролцож байгаа төлөөлөгчдийнх нь одоо хашиж байгаа арт гэдэг юм уу тийм ээ одоо зэрэг төвшингээрээ тэр хүмүүс альхэр олон оролцож байна гэдгээрээ ер нь олон улсын хурлыг нөгөө нэг бүтэц бүрэлдэхүүнийхөө хувьд бол бас жоохон ангилж үздэг баг. Энэ тал дээр яг ямар онцлогтой гэж хэлж болох уу энэ хурлыг? Тий, чухал онцлогтой хурл болж байгаа. Яг тэр аливаа улсын зохион байгуулж байгаа олон улсын хэмжээний хурал мэдээж олон улсын төлөөлөгчдүүгээр төсөөлж болшгүй шүү дээ тийм ээ. Гэхдээ мэдээж олон улсын хэмжээнд хурал хийлээ гэхэд тэр хуралд нь одоо зүгээр нэг төлөөлөгч явуулаад нэг газрын дарга байдг юм уу эсвэл одоо нэг зүгээр асуудал хариуцсан референт явуулдаг ч юм уу тийм албан тушаалын хувьд их тийм доогуур төвшний төлөөлөгч явуулах юм бол тэр хурлын одоо хурлаас гарах үр дүн хурлаас гарах шийдвэр тунхаглал тийм ээ декларац байдг юм уу эсвэл тогтоолыг бол тогтоолын ач холбогдлыг бууруулж байгаа. Мэдээж олон улсын хурал цуглааны бол ач холбогдол нь оролцооноос харагдчихэд ийм төвшин ямар төвшинд оролцож ийн гэдгээс харагдчих. Тэгэхээр манай улсын зохион байгуулж байгаа энэ удаагийн ийм тийм бичгийн чуулга улсын оролцоо бол нэг өндөр байна. Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргын нэгдүгээр орлогч Амина Мухаммед манай улсад одоо аль бичний ажил хийнгээ оролцож байна. Энэ бол нэгдсэн үндэстний байгууллагын зүгээс тийм олон улсын төвшинд бол энэ яхахгүй эмхтэй нэгдүгээр орлогч байдаг. Энэ яхахгүй эмхтэйчүүдийн асуудал болон гендерийн ихтгэж байдлыг нэгдсэн үндэстний байгууллагын хүрээнд голчлон гардан хариуцдаг хүнээ бол Антони Гутерреш дарга бол явуулж байна. За дээрэс нь Словен улсын ерөнхийлөгч Монгол улсад анхудаа төрийн альчил хийж байна. Альчлаа дуусан гутаа манай эмхтэйчүүдийн чуулга улсад оролцохоор болж байна. Оролцож үг хэлээд ихтгэл тавих гэж байна. Салбар хурлаануудад идэвхтэй оролцох гэж байна. За Болгар болон Узбекистан улсын парламентийн сенатын дарга нар манай улсад айлчилж байна. Ингээд харахаар одоо дандаа эмхтэйчүүд тийм ээ. Дандаа энэ салбартаа тэргүүлж байгаа том улс төрчүүд нөлөө бүхий шийдвэр гаргагч нар улсын хурлын гишүүд төрийн болон төрийн бус байгууллагын төлөөлөл дандаа удирдлагынхаа төвшөнд оролцож байгаа. Өөрөө манай улсын энэ салбарт явуулж байгаа үйл ажиллагаа бодлого боловсруулсан бодлогын хэрэгжилт хэрхэн сайн явагдаж байгаа гэвэл тод илэрлэл гэж харж байгаа. Тэгэхэд бол энэ өөрөө зөвхөн бидний зохиогоор ярьж байгаа зүйл биш. Олон улсын хэмжээнд аливаа олон улсын хурал зохион байгуулагдахад оролцооны төвшин ямар байна вэ гэдгээр ач холбогдлын онцлогийн дүгнэлт ийм бичигдээгүй хөл байгаа шүү дээ. Мэдээж энэ олон улсын энэ нэр төртэй төлөөлөгч одоо Монгол улсад хурж ирээд биднээс юуг олзуурхаж бидний юуг олж харахыг бид нар хичээж байгаа бол гэдэг ийм асуулт байна. Яагаад би ингэж асууж байна гэхээр Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антони Гутерреш 2022 онд манай оронд байшлахдаа Монгол улсыг бол инх таймны бэлэг тэмдэг гэж ингэж сайхан нэрлэж байсан шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэд нар биднээс юг одоо харахыг хүсэж байгаа бол мэдээж ерөнхий нарийн бичгийн дарга Антони Гутерреш хэлсэн үг бол дэлхийд даяар манай улсыг үнэхээр одоо тодор тамгалж өгсөн юм үг байсан. Монгол улс бол яхахгүй нэг тайны бэлэг тэмдэг болсон ор юм аа. Өвх түүхийг нь харсан ч гэсэн хийж байгаа үйл явдал, үйл ажиллагааг нь харсан ч гэсэн энэ бол одоо ийм тун ойлгомжтой байна. Энхийг хэрхэмсэн олон тулгуурт бий даасан ийм гадаад бодлоготой улсын хувь та бүхэн маань яалтчгүй дэлхийн хэмжээнд ийм нэг тайны бэлэг тэмдэг болсон ор юм аа гэж хэлжсэн нь бол яхааргүй энэ олон улсын хэмжээнд бүхэл одоо харж байгаа улс орнуудад бол сонсогдож байгаа. Тэгэхээр энэ олон улсын хуралдааны үеэр дэлхийн эмгтээчүүдийн чуулганы үеэр ямар зүйлийг хүлээж байгаа бол гэж та асуулаа. Энэ их сайхан өргөн цаарвуутай асуудал байна л да. Манай улсын гадаад бодлого нэгдүгээрт нэгдмэл байдал, олон улсын хэмжээнд гаргаж байгаа санаачилгууд, за манай улсын ард иргэдийн одоо зүгээр одоо царайнд байгаа тэр гэрэл гэгэнээс эхлээд манай улсыг үл их тийм онцлон хардаг болсон цаг үед бид нар амьдарч байна. Нөгөө төгөр хэцүү геостратеги геополитикийн маш олон мөргөлтөн үйл итгэлцлийн үед бид нар бас амьдарч байгаа. Яг энэ цаг үед бид нар инх таймч олон тулгуурт нээлттэй юм гадаад бодлогын хүрээнд зөвхөн улс төр геополитик геостратег эдийн засаг ярихгүйгээр эмгтээчүүд эрэгтэйчүүд тийм ээ гендрийн юм эрэгтэйш байл за эмгтээчүүдийн манлайлал энэ шийдвэр гаргах төвшөнд байх оролцоо за дээрэс нь энэ охид эмгтээчүүдийн одоо өдөр орон нутгад байгаа эмгтээчүүдийн аж байдлын талаар бас анхаарлыг нь за эдгээр эмгтээчүүдийнхээ боловсрол чадвархийг бэхжүүлэх салбарт бололцсон онцгой хувь нэмэр оруулж хөрөнгө оруулалт хийж анхаарч байгаа гэдгээ бас ингэж таниулсан, хуваалцсан ийм хурл хийж байгаа нь өөрөө бидний манай улсын нэрийн улс болж байгаа. Хоёрдугаарт энэ хурлаанаас ямар баримт бичиг гарах вэ гэдэг нь өөрөө их тийм чухал.
Тэгэхээр бид яг өнөөдрийн байдлаар нэгдсэн үндэстний байгууллагатай хамтарч энэ хурлаа зохион байгуулж байгаа учраас нийт оролцогч орнууд болон нэгдсэн үндэстний байгууллага, эмгтээчүүдийн байгууллага, мөн усад холбогдох бүх одоо нэгдсэн үндэстний байгууллагын системийн оролцогч байгууллагуудтай хамтраад Улаанбаатарын ногоон хөгжлийн төлөөх Улаанбаатарын тунхаглал гэдэг баримтчгийг гаргахаар одоо зорж ажиллаж байна. Нэршил болон дотор нь одоо зоогдох тэр бүх заалтуудын хандлаар бид одоо хилцэж байгаа. Хурал зохион байгуулах нь бол үр дүн гарах чулбагтайгаас гадна энэ олон улс орнуудад санал бодлоо солилцох, туршлагаасаа хуваалцах, өөрийнхөө одоо амжилттай болсон төслийн хөтөлбөрүүдийн үр дүн хуваалцах, бас өндөр хөгжилтэй орнуудын туршлагаас суралцах энэ талбарыг бид бий болгож өгч байна. Тэгэхээр Улаанбаатар хотод өнөөдөр энэ 195 гадны төлөөлөгч ирээд манай төрийн ордны төв танхимд одоо Чингис хаан танхимд хуралдаад энэ талаар хилцэж байна гэдэг нь өөрөө бид нар нэгдүгээр талбарыг олгож өгч байна, эндрийг бий болгож өгч байна. Энэ эндрийг бий болгох, өөрөө энийг зохион байгуулах гэдэг нь өөрөө улс орны хүч чадал, тийм ээ, улс төрийн тогтолцоо, тогтвортой байдал, манай улсын одоо чадах чансаг харуулсан бас юм зүйл болдог. Тэгэхээр 2500-аас илүү жилийн түүхтэй, төр төсний түүхтэй Монгол улс өнөөдөр олон улсын хэмжээнд эмгтээчүүдийн чуулган үйлстийг зохион байгуулж байгаа нь өөрөө монголчууд бид тусгаар тогтносон өөрийн гэсэн гадаад бодлоготой, өөрийн гэсэн бодолтой, өөрийн гэсэн хөгжлийн замналтай, өөрийн гэсэн алсын хараатай, өөрийн гэсэн хөгжлийн бодлоготой, өөрийн гэсэн геостратегийн байр суурьтай ийм улс гэдгийг энэ шуулганаар дамжуулаад бас олон улсын хэмжээнд харуулна. Энийг бас харах гэж үнэхээр ийм байдгийм үгүй юу гэж мэдрэх гэж энэ олон зочид бас ирж байгаа. Ер нь өөрсдөө монголчууд бид энэ олон улсын арга хэмжээнүүд, энэ төрлийн том айлчлалууд энийгээрээ бид нар өөрсдөө бахархаж явах хэрэгтэй. Ягаад гэвэл энэ бол тусгаар тогтносон Монгол улсын гадаад бодлого, тусгаар тогтнол бат бөх байна. Бидний бодлого зөв зөвтэй хэрэгжиж байна. Монголчуудыг олон улс дэлхийн тэр чигээрээ харж, биднийг тоож, биднийг үнэлж, биднийг хүндэтгэж юм гэсэн ийм тод илрэл байдаг учраас бид энэ хурлаараа бахарах ёстой. Энэ хурлын үр дүн байв ч гэсэн бид нар олон улсын хэмжээнд тунхаглан тарааж дэлгэрүүлэх ёстой. Тэр энэ ажлыг бид хурлын дараа хийн. Эхлээд бол бид хурлын амжилттай зохион байгуулах ёстой. Ер нь бол эмгтээчүүд улс төртөч гэсэн дээр үед түүхэндээ бол маш идэвхтэй оролцож ирсэн байдаг. Нөлөө их байсан тий. Тэр үнтэй адилхан одоо харцангуй одоо нэг орчин үеийн гэж хэлэхээр одоо нүүбд хамгийн их ажиллаж исэн эмгтээ хүн одоо манай Монгол улсаас ажиллаж исэн эмгтээ хүн нь бол эмгтээчүүдийн ялбарлан гадуурхахын эсрэг хороонд ажиллаж исэн гэж нэг тийм бас юу байдаг. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор та бол ер нь бол монголчууд монгол эмгтээчүүд ер нь энэ олон улсын энэ гендерийн тэгш байдлыг хамгаалахын юм дээр ямар санал санаачлагтай оролцож исэн гэдэг тал дээр юуг нь онцлж та хэлэх үү? Тэгэхээр олон улсын эмгтээчүүдийн чуулганыг бас зохион байгуулж байгаа улс орны хувьд манай дипломат албанд бол бас мундаг эмгтээчүүд байсан, одоо ч байсаар байна тийм. Анх манай гадаад харилцааны яамд тухайн үед бол Монгол Ард Түмэн гадаад явдлын яам гэдэг нэртэй байсан. 51 онд анх эмгтээчүүдийг дипломат албанд бэлдэж, 52 онд анх дипломат албанд томилж исэн байдаг юм байлээ. Тэгэхээр эдгээр одоо мундаг эмгтээ дипломатчдын нэг нь бол яг харахгүй манай Идэргуваа бидний бас одоо бахархаж явдаг эмгтээ дипломатч анх одоо эмгтээ хүн онцгой бүрэнхт элчин сайд цолыг бол хүртэж исэн байдаг. Энэ хүн бол одоо ЮНЕСКО-д анхны одоо Монгол улсыг төлөөлөн суулсан байнгын төлөөлөгчөөр суулсан байдаг. За үүнээс гадна одоо та түрүүн бас дурдлаа тэр олон улсын тогтоолуудыг санаачлах, эмгтээчүүдийн эрхийг одоо хамгаалах, Монгол одоо эмгтээчүүд, охид эмгтээчүүдийн аж байдлыг олон улсын хэмжээнд таниулах, эрхийг хамгаалах талаар идэвхтэй ажиллаж, дуу хоолойгоо хүргэж, Монгол улсын дуу хоолой, Монгол малчин эмгтээчүүдийн дуу хоолойг олон улсын хэмжээнд түгээж, үүгээрээ дамжуулан одоо дэлхийн эмгтээчүүдийн эрх тэгш байдлыг хангах энэ доктортой хөгжлийн зорилтууд болтлоо хөгжин явсан энэ санал санаачлагуудыг одоо түгээхэд одоо жинтэй хувь нэмэр оруулсан дипломатууд яхааргүй эмгтээ Монгол дипломатууд байдаг. Тэгээ манай улс ч гэсэн 16-аас 18 онд хүний эрхийн комисс олон жил ажиллаа. Эндээ бас одоо даргалж ажилласан эмгтээчүүд, хүүхд тогтуудын аж байдал, нэг ялангуяа хөдөө орон нутгийн эмгтээчүүдийн аж байдлыг хамгаалах, сайжруулах, чадвархийн дээшлүүлэх, боловсролын дээшлүүлэх, одоо бичиг үсэг тайлагдсан байх байдлыг сайжруулах гэдэг энэ олон салбарт яг охид эмгтээчүүд рүү чиглэсэн энэ ажлуудыг манай
ахмад дипломатууд, одоо орчин үеийн дипломатууд ч гэсэн идэвхтэй бөгөөд үр дүнтэй нэгдсэн үндэстний байгууллагын хүрээнд гадаад яамд гадаад харилцааны яамаараа дамжуулан хэрэгжүүлж байгаа нь өөрөө бас өндөр ачаал бол. Энэ бас онцлон дуурдах хэрэгтэй. Тэгэхээр энэ бол бидний бахархал. Үүнээс гадна энийг ч гэсэн манай энэ улсад ирж байгаа олон зочид төлөөлөгч нар бол мэдэж сонсосоо билээ гэж бодож байгаа. Тэгэхээр энэ олон жилийн өмнөөс манай улс ялангуяа энэ бүс нутагтаа бол эмэгтэйчүүдийн эрх тэгш байдлын талаар ярих, үзүүлэх, харуулах юм ихтэй. Тийм учраас бид нар энэ хурлыг зохион байгуулж байгаа. Олон улсын хэмжээнд болон бүс нутгийнхаа хэмжээнд бид бас сонгох сонгох эрхийн талаар ярьсан. Бид бол одоо маш олон жилийн түүхтэй анх одоо үндсэн хуулинда энийг бол баталгаажуулж өгсөн эрхтэй хүн, эмэгтэй хүн, ижил тэгш эрхтэй одоо сонгуульд оролцох, сонгох эрхтэй болсон байдаг. Сая ч гэсэн одоо сонгуулийн тухай хуулинда орсон өөрчлөлтөөр квота бас баталгаажуулж авсан гэдэг. Энд одоо яг энэ салбарт олон улсын хэмжээнд хуваалцаж туршлагаасаа хуваалцах, амжилт бүтээлээсээ бол хуваалцах маш олон зүйлүүд байгаа учраас бид энэ хурлыг улс орны хөрнийхөө нийслэл авч зохион байгуулж байгаа. За үүнээс гадна манай гадаад харилцааны яам гэсэн өнөөдөр аваад үсэхэд бол одоо сайдын зөвлөлийн гишүүд буюу одоо манай яамны газрын дарга нарын бас тэн хагас нь одоо эмхтэй газрын дарга нар байж байна. Эмхтэй гадаад төргийн сайттай байна. Эмхтэй гадаад төргийн сайд манд одоо манлайлан энэ гадаад харилцаагаа авч явж энэ олон улсын чуулганыг бас удирдах тийм ээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн хавьэлд орвол энэ олон арга хэмжээ бол одоо өнгөрсөн 3 жилийн турш жил болгон зохион байгуулж байна. Би түрүүн ярьсан 2 хурлыг бас дурдсан. Тэгэхээр энэ нь бол өөрөө яа харахгүй манай эмэгтэй дипломатуудын, манай улсын эмэгтэйчүүдийн тэргүүлэх үүрэг оройл гүйцэтгэж байгаа энэ тий одоо эзэлж байгаа байр суурь нэр нөлөө. Яа харахгүй бол бас маш олон орнуудтай харьцуулахад тэргүүлэх юм байр эзэлж байгаа юм аа. За үүнээс гадна энэ нэгдсэн үндэстний байгууллагын одоо 2030 хөгжлийн хөтөлбөр тийм ээ. Үүнээс гадна энэ гендерийн эрх тэгш байдлын 5 дугаар заалт гэж байдаг. Тэгээ доктортой хөгжлийн 5 дугаар заалт. Энэ зорилгын хүрээнд бол манай улс яа харахгүй олон улсын хэмжээнд хуваалцах туршлага мэдээж одоо хийсэн алдаа дутагдал туршлага амжилт олдолтороо бол бас үзүүлэх юм та дуулах ийм мэдээтэй олсон олд амжилттай ийм улсын хувьд л харахгүй олон улсын хэмжээний хурлын үеэр олон зүйлийг хуваалцаж ярилцаж мөн одоо олон улсын хэмжээнд яригдж байгаа зүйлээ суралцах боломж бол олдно гэж бид нар харж байгаа. За баярлалаа. Хурлын амжилт хүсье. Баярлалаа. Та бүхэнд бас амжилт хүсье. Цаг зав гаргасан бас баярлалаа.